эрүүл мэнд. Эрхэм мэдээ сонсогчдоо эрүүл мэнд нэвтрүүлгийн шинэ дугаар хэлж байна. За тэгэхээр бид өнөөдөр толгойн өвдөлт, за тэр дундаа мигрен өвчнөөс хэрхэн сэргийлэх талаар сонсогчдоо охинтэйгээ ярилцгаар бэлтгэлээ. Өнөөдөр манай нэвтрүүлэгт улсын 2 дугаар төвийн эмнэлгийн мэдрэлийн нэм чанга авахны магистр мөнх сайхан өргөдөрсөн байна. Ингээд эмчээ танд энэ өдрийн мэнд хүргэе. За баярлалаа чамд болон манай радиог сонсож байгаа нийт сонсогчдод энэ өдрийн мэнд хүргэе. За баярлалаа. Тэгэхээр мөнх сайхан эмчээр нь толгойн өвдөлт гэж ярихын өмнө толгой өвдөх одоо маш олон төрлийн шалтгаан бас өвдөлт байдаг бах тийм ээ. Тэгэхээр толгойн өвдөлтийг ер нь яаж ангилж хувааж үзтээ эндээс соёлыг эхлээд ярилцаад явсан зүг байх тийм үү? За тийм. За тэгэхээр толгойн өвдөлт гэдэг бол ерөнхийдөө маш өргөн одоо мөнгөдийн нэг хүн болгон тохиолдог. За жишээлх юм бол ерөнхийдөө судалгаануудаас аваад үзэх юм бол дэлхийн нийт хүн амын 90 орчим хувь 90 болон түүнээс дээш хувь нь одоо амьдралынхаа туршид нэг болон түүнээс дээш хэд хэдэн удаа толгой өвдөлтийг ямар нэгэн байдлаар мэдэрсэн толгой өвдөлтийг өөр дээр одоо мэдэрсэн ийм одоо судалгааны үр дүнгууд байдаг. Тэгэхээр энэ нь бол юуг харуулж байна вэ гэхээр толгой өвдөлт нь үнэхээр өргөн дийлгэр тархсан одоо эмгэгүүдийн нэг юм а гэдгийг харуулж байна. За тэгэхээр толгой өвдөлтийг бол мэдээж одоо үүсгэж байгаа шалтгаан эмнэл зүй, эмгэг зам гэдэг олон хүчин зүйлийн нөлөөгөөр бол олон ангилдаг. За хамгийн түгээмэл ангилт бол энэ олон улсын толгой өвдөлтийн нийгэмлэгээс гаргасан ангиллын дагуу анх дэгч болон хоёр дахь толгой өвдөлт гэж ангилдаг. За анх дэгч толгой өвдөлт маань юу юм бэ гэхээр за одоо тухайн өвчтний тархины эд болон тархины судаснд ямар нэгэн бүтцийн буюу эмгэг өөрчлөлт үүсгэгүйтэй холбоотой үүсдэг эмгэгийг бол анх дэгч толгой өвдөлт гэж ангилдаг. Тэгэхээр энэ толгой өвдөлтүүдэд бол хамгийн илбэг тохиолдолд нь мигрен буюу толгой талдаж өвдөх өвдөлт, за кластер өвдөлт, за тэгээд tension type гэдэг гэсэн 3 төрлийн толгой өвдөлт байдаг байна. За хоёр дахь толгой өвдөлт нь бол ерөнхийдөө түрүүн хэлсэнчлэн тархины бүтэц, тархины судасны бүтэцэд ямар нэг өөрчлөлт үүссэнтэй холбоотой бусад ямар нэгэн одоо бие махбодод өөрчлөлт үүссэнтэй холбоотой үүсэж байгаа юм толгой өвдөлтийг бол хоёр дахь толгой өвдөлт гэж нэрлэдэг. За үүний хамгийн том тод жишээ нь бол тархины одоо цус харуултын үед үүсдэг толгой өвдөлт нь бол мэдээж хоёр дахь толгой өвдөлт нь одоо ангилагдаж орох нь байна. За баярлалаа. Тэгэхээр нэвтрүүлэг эхлэхээс өмнө бид бас иргэдтэй уулзаад манай иргэдийн дундын толгой өвдөх зөвөр ер хэрэг байдаг юм лаа гэдэг асуу сонирхсан байгаа. Ингээд хоёулаа иргэдийн ярин туран анхаарлаа хандуулъя. За. Хаяа нэг өвднө. Жохон ядрах юм тиймэрхүү шинэ үед л өвдөн да. Толгой ангас өвдөд. Ажил хийсний үед л өдрөө хийгээл өвдөн да. Миний толгой өвддөг. Ядрахаар л өвдөн да. Гэхдээ яах нэг даралт багтаа болохоор даралт нь багтахаар дотор нь жоохон мохорно. Түүнээс нүд одоогоор мэдэгдэх юм алгал шүү дээ. Өвднө. Даралт ирэхээр жоохон хөдөөшөл толгой өвднө. Өвднө. Ойртой ерөөсө дандаа толгой өвдөд заримдаа бас жоохон дотор муухай болно. За тэгэхээр манай иргэдийн хувьд бол ерөнхийдөө бүгд толгой өвддөг гэсэн юм шинж тэмдэг хэлж байна тийм ээ. Түрүүн бас таны хэлсэнчлэн бүх хүмүүст бол одоо энэ толгой өвдөх зэвэр илэрдэг байхаа. Тэгэхээр толгой өвдөж байгаа бүхнийг та түрүү бас мигрен бол одоо хамгийн илбэг тохиолддог өвчлөл гэж хэлсэн тийм ээ. Тэгэхээр толгой өвдөж байгаа болгоныг бас мигрен гэж ойлгож болох уу? Ер нь мигрен гэж яг ямар өвдөлтийг хэлээд байгаа юм бэ? Толгой өвдөж байгаа өвдөлт болгоныг бол мигрен гэж ойлгож болохгүй мэдээж. За энэ шалтгаан тухайн толгой өвдөлтийг үүсгэж байгаа шалтгаанаас хамааруулаад толгой өвдөлт толгой өөр гэдэг. Жишээлх юм бол саяны одоо хүмүүсийн ярьж байгаа бол зарим нь ядарсантай холбоотой үүсдэг байх, зарим нь артерийн даралт ихсэнтэй холбоотой, зарим нь багассантай холбоотой, зарим нь стресстэй холбоотой гэдэг. Үүсгэж байгаа шалтгаан болгоно өөр байдаг. За тэгэхээр мигрен бол бас толгой өвдсөн өвдөлт болгоныг мигрен гэж авч үзэж болохгүй л дээ. Тэгэхээр мигрен гэж яг ямар ойлголт юм бэ тийм ээ? Энэ одоо бас юунаас шалтгаалт юм бэ? За түрүүн хэлсэнчлэн мигрен бол мэдээж анх дэх толгой өвдөлтийн нэг хэлбэр гэсэн үг. За тэгэхээр мигрен гэж юу хэлхээ гэхээр ямар нэгэн одоо мэдээж тархинд ямар нэгэн бүтцийн өөрчлөлт байхгүй гэж хэлсэн тийм үү? Тэгэхээр одоо судасны одоо эдэгт бодисуудын нөлөөгөөр одоо судас агшсантай холбоотой үүсэж байгаа одоо тархины нэг талыг хамарч өвддөг. За залуу насны эмэгтэй хүмүүст илүү их тохиолддог тархалтаар өргөн тархалттай
За тэгээд хамгийн гол нь одоо эмнэлзүүд яг юм лухссан юм өвдөлтийг үүсгдэг. Ийм өвдөлтийг бол мигрен толгой өвдөлт гэж нэрлэдэг. Мигрен төрлийн толгой өвдөлт буюу энийг бол монголчлох юм бол одоо толгойн талалсан өвдөлт гэж хэлж болно. Ийм өвдөлтийг хэлнэ. За сонсогч холбогдсон байна. Хоёлаа сонсогч хүлээж авъя. Байна уу? Байна уу? За өдрийн мэнд хүргэе. Улаанбаатар ирж байна. За. Энэ миний толгойн дээгүүр зүүн талын дээгүүр хэсхэн газар ингээд товлож хатгаж үзлээ. Арай хэсгэрэг зүг. Мөн магнит хэсгэр ингээд бамбуулж тийшээ. Энэ яг судасны ямар өрөвсөл гэх вэ? За толгойн ингээд дээгүүр мигрэд хэсэгтэй өдөө тэгээд юм ууж намцдаг байна. Энэ тэр юунд орох уу? За ойлголоо таны асуултыг та хариултаа хүлээн авчир хүлээн авч өгнөрэй. За толгой бол нэлийн миний сонсноор бол зулаан хэсгээр илүү хөвддөг, бамбалцдаг. За тэгээд өөр маань ерөнхийдөө бол таллаж өвддөг гэж байна. Гэтэ энийг бол яг дүнгэж байна. Хүнийг үзээгүйгээр бол яг онцлоход бас хэцүү л дээ. Тэгэхээр ерөнхийдөө бол нас энэ хүний нас одоо маш чухал. Хэдэн настай вэ? Ямар үед илүү хөвддөг вэ? Өвдөлтөнд юунд дарагдаж, юунд намддаг вэ? Ямар үед сэтэрдэг вэ? За тэгээд хамгийн гол чухал зүйл бол эмчийн үзлэг л дээ. Тухайн хүнийг үзэхэд бол мэдрэлийн ямар нэгэн голомт шинжүүд байна уугүй юу гэдгийг бол бид нар зайлшгүй харгалзаж үзэх хэрэгтэй. За тэгээ хэрвээ тийм шинжүүд байх юм бол энэ хүн нарийн шинжилгээнд хамрагдана. Хэрвээ ямар нэгэн голомт шинжүүдгүй ерөнхийдөө бол за эмч үзээд бол шийдвэрлэх юм бол яг хаа тухайн зөвлөгөө өгч болно л доо. Тийм. За баярлалаа. Тэгэхээр сонсогч та бүхний шууд эфирийн 3050 22 дугаар утсан дээр хүлээн авч байна. Бид өнөөдөр толгойн өвдөлт буюу за тэр тундаа мигрен өвчний талаар сонсогч та бүхэнтэйгээ ярилцж байна. Өнөөдөр манай нэвтрүүлэгт улсын 2 дугаар төвийн эмнэлгийн мэдрэлийн эмч чанга ахуйны магистр мөнх сайхан өргөдөө ирсэн байна. Ингээд сонсогчтой хэдхэн орон төр завсарлаад эргээд уулзцгаая. Эрүүл явах санааных. За нэвтрүүлэг үргэлжлэн сонсогч та бүхэнтэй хүрсээр байна. Сонсогч та бүхний шууд эфирийн 3050 22 дугаар утсан дээр хүлээн авч та бүхэнд одоо хэрэгтэй зөвлөгөө өгсөн манай эмч өгч байна. За тэгэхээр мөнх сайхан эмч мигрен өвчнийг одоо мэдээж шалтгаан нөхцөл байгаа бах тийм ээ. Ямар одоо шалтгаан нөхцлөөс болж ийм өвчтэй болдго юм бэ? Сэтрэгч хүчин зүйл нь юу юм бэ? За тэгэхээр ерөнхийдөө энэ өвчний шалтгааныг ярихаас өмнө тархалтын талаар ярих нь илүү зүйтэй болов гэж бодож байна. Ерөнхийдөө түрүүн хэлсэнчлэн энэ бол нэлээд өргөн тархсан. За залуу насны хүмүүст илүү их тохиолддог. За үндсэн ерөнхийдөө бол эхлэх насыг нэг 13-аас 20 гэж бол судалгаанууд ихэвчлэн авч үзсэн байдаг бол яг одоо нөгөө эд үе буюу оргил үеийн нэг 25-аас 34, 25-аас 30, 44 гэсэн наснд ерөнхийдөө илүү их тохиолддог. Эмэгтэйчүүдэд илүү их тохиолддог. Эрэгтэй эмэгтэй хүний харьцааг аваад үзэх юм бол 2-1 гэсэн харьцаатай буюу эмэгтэй хүмүүс илүү их өвддөг байх нэ. За тэгээд үндсэн шалтгаан гэвэл ерөнхийдөө бол удамшлын шалтгаантай байдаг. Одоо жишээлх юм бол ээж нь өвддөг, эгч нь өвддөг, дүү нь өвддөг юм гэр бүлд нь ямар нэгэн одоо толгой таллаж өвддөг гэсэн анамнез буюу ийм завууртай хүмүүс илүү их өвддөг. За тэгээд мэдээж тухайн өвчин шалтгаан байлаа гэхэд сэдрэгч хүчин зүйл маш их нөлөөтэй. Тэгэхээр сэдрэгч хүчин зүйл нь юу орд юм бэ гэдгийг бол засагдах боломжтой болон засагдах боломжгүй гэсэн хоёр бүлэг тувааж авч үздэг л дээ. За жишээлх юм бол засагдах боломжгүй буюу одоо тухайн хүний өөрөг оролцоо орохгүйгээр тэр засагдах боломжгүй гэсэн үг. Энд бол нэгдүгürt нас. За хоёрдугаарт бол хүйс орно. За гуравдугаарт удамшил ордог. За засагдах боломжтой буюу өөрчлөх боломжтой хүчин зүйл гэдэг бол айгүй чухал байдаг. Ямар ганц толгой өвдлөхгүй босоод бүх төрлийн өвдөлтийг тий засах боломжтой гэсэн тухайн хүүхэн өөрөө. За үүнд нэгдүгээрт бол архины эргэлт ордог. За арх бол маш их хэмжээтэй мигрен болон босоод толгой өвдөлтийг сэдрээдэг. За хоёрдугаар тамхины эргэлт байдаг. За мөн тамхийг татгацсан толгой өвдөлтийг сэдрээдэг гэсэн үг. За гуравдугаарт нь таргалалт байж байна. За тэгээ артерийн даралт ихсэх өвчин байж байна. За тэгээд одоо нөгөө судас гэмтээд гэж ярьдаг тий. Судасны одоо гиперхолестерин нэмий буюу судасны одоо судасны хана өөх тосоор гэмтсэн юм тохиолдолтоос үүсэж байна. Хөдөлгөөний хамсдалтай холбоотой ингэж ийм сэдрэгч хүчин зүйлүүдийн нөлөөгөөр үүсдэг байх нэ. Би ихтэй нэг 4 төрлийн витамины дутагдлаас болоод мигрен
үсдэгэ гэж сонсч байсан. Ер нь идэж ууж байгаа хоол хүнстэй хоёр нь холбоотой юу? Тэгэлгүй яг идэж ууж байгаа хоол хүнс бол маш чухал. За жишээлх юм бол бид нэр хэр их өөх тостой хоол унд хэрэглэнэ үү? Одоо хэр их цагаан гурил хэрэглэнэ үү? Тэр толонгоор бол судас гэлтгүй ерөнхийдөө эргэтэн тогтолцооны гэмтчихэд энэтэй холбоотой бол бас үүсэж болно. За тэгвэл яг витамины дутагдaltaй холбоотой мигрен үүсдэг гэсэн судалгаа одоогоор бол тийм олж уншааг байна. Тэр та хэлэхдээ ер нь толгой нэг тал нь талж өвддөг гэдгсэн тийм ээ. Тэгэхээр бусад өөр одоо тухайн хүн за би мигрен байж болцсохгүй дээ гэж бодохоор тийм шинж тэмдэг бусад одоо толгой өвдөлтөөс ялгарах шинж тэмдэг нь юу вэ? За тэгэхээр эмнэлзүүд яаж илэрдэг гэх юм бол ерөнхийдөө толгой нэг талыг баруун юм уу зүүн талыг таллаж толгой тийм логссон байдалтай өвддөг. Ерөнхийдөө бол англиас шалтгаалуудаас эмнэлзүүг ярьж болно л да. Тэгэхээр тухайн хүн гэрэл дуу чимээнд их мэдрэг болдог. За тэгээд энэ толгой өвдөлт сэтэрсэн тохиолдолд одоо чамархан одоо судас маш их пульсац мэдэгддэг. Энд дарах юм бол ингээд өвдөлт нь наамдж байгаа юм шиг санагддаг. Тухайн дуу гэрэл чимээнд мэдрэг болсноор айл болох ганцаараа байхыг эрмэлздэг. Иймэрхүү байдлаас илэрдэг. За тэгээд мөн өвдөлтийн одоо үргэлжлэх хугацаа маш чухал гэдэг. Ерөнхийдөө бол мигрен төрлийн толгой өвдөлтнийг 4-өөс 7 цаг, 4-өөс 15 цаг гэх мэт. Ерөнхийдөө бол 4-өөс хавлаад 15 цагийн туршид ингэж үргэлжилж болдог. За сонсогч холбогдсон байна. Сонсогч байгаа вэ? Байна уу? За тоолбогдсон байна. Би нэг толгой өвчний талаар ярьж байна. Би нэг юм асууя. За асуугаа та. За би одоо 80 хүрч байгаа хүн юм аа. Тэгээд нэг 40-од наснда тархин дээр зузаан дээр хүн дээрээс юм ундгаацээ. Энэ сонсч. Тэгсэн тэр үед одоо би тэр үеийн хүн маань эмч байсан. Тэгээд намайг наардаг үсэхгүй бас зөв эмчилгээ хийсэн. Тэгээд ингээд над тархин дээр тэгээд ингэдэм байна. Одоо ингээд дүн эмчилгээгээр явсан. Ерөөсөө ойлгохгүй маавгүй. Надад арга хэмжээ. Морг аваад байсан. Тэгээ одоо яа гэхээр за та хүлээ авчны хадуу нэлээ багсгаарай. Тэгээ. За хүлээ авчны хадуу багсгаж байгаа дээрээ. Тэгээ ингэсэн юм аа. Тэгээ 2 жил группт оруулж агаад намайг за тэгээд одоо мэдрэлийн эмч зүгээр болтол гэнэ баахан туслахыг ингэсэн. Одоо болохоор ерөөсөө хилдэг мэддэг ч хүн алга 2 хөлбөр тушаатай юм шиг болцоо заримдаа. Тэгээд одоо үзүүлээгүй газар байхгүй би одоо ерөөсөө өөрийн чинь ярихаар ярий гэж бодлоо. Тэгээд энэ улс чиг сонсчиг. Тэгээд одоо энэ насжилттай холбоотой нөө мэдрэлийн толгой тарихтай холбоотой юм. Миний хөл одоо тайван байвал яваад байдаг. Одоо сэтгэл энэ тэр тайван их бочимдсан байна уу? Сонсч тэрийг. Нэг эмгүй байдал би өөрөө сурганы хүй байдалд орвол тэгээд бүр 2 хөлбөр урнаас ингээ скотчтэй шиг хөдлөхгүй тэгээд би хүн бүгд үзүүлээ одоо тэр мэдрэлийн манаар надахаас ирсэн дээ. За ойлголоо таны асуултыг. 8 дугаар сургуулийг төгссөн 7 дугаар эмч мэддэм л намайг одоо мэдэх хүн алгаа одоо би яамаа. Хөдөлдөг бол толгой ч өөр өнгөрчтэй. За таны асуултыг ойлголоо хүлээж авлаа. Та хариултаа хүлээ авч агнаарай. За тэгэхээр тухайн саяны хүний асуусан асуултыг сонсцол толгойн өвдөлтөөс илүү одоо өөр зааврууд илүү хэлж байна. За жишээлх юм бол хөлний өвдөлт. Одоо хөлн гэхдээ яг явдаггүй биш туршигдаад идэг гэж жоохон явхад завууртай болдог юм шиг байна. Тэгэхээр иймэрхүү төрлийн завуурыг бол зөвхөн ингээд асуусан асуумжаар онцлох боломжгүй. Одоо хөл гар ингэж явж чадахгүй сааталт орох юм иймэрхүү мэдрэлийн гаралтай ч юм уу холбоотой байж болох уу? Тийм ээ энэ бол мэдрэлийн гаралтай холбоотой байж болно. Тэнийг заавал үзэж онцлох хэрэгтэй. Ерөнхийдөө бол маш их одоо маш их завуур хэлж байна. Тэгэхээр энэ завуурыг заавал үзэх хэрэгтэй юм шиг байна. Тэгэхээр мэдрэлийн эмч заавал үзэл зөвлөгөө аваарай гэж хэлмээр байна. За баярлалаа. Сонсогчтой охины шууд бирэн гуштай 22 дугаар утсан дээр хүлээн авч байна. Өнөөдөр манай нэвтрүүлэгт бас 2 дугаар төвөмлөгийн мэдрэлийн эмч мөнх сайхан өргөд оролцсон байна. Ингээд сонсогч холбогдсон байна хүлээж авъя. Байна уу? За та холбогдсон байна. Сайн байна уу та өдрийн мэнд хүргэе. За хүлээн авагчныхаа дууг багасгаад уцаараа бидэнтэй харилцаарай. За асуултаа асуугаарай та. Би 1986 онд
харилцаа санаад тэгээд цаг тухайн үедээ тэр нөгөө ихтэрж байдаг захны эмгийн дарга намайг бүр онгоцоор одоо тэр газараас хүлээж аваад маш хүнд гинтэж цаг тухай тэгж анд орж ирсэн юм аа. Үйлдвэрлэлийн асуудал одоо дараа нь одоо замын ажил хийж байгаа зам машинд хайруулж ирсэн гэдэг энэ бол нэгсэн одоо групп одоо тарилгаа хийчихад байна. Сонсч та асуултаа тавьж өгөө тодорхой тавиараа бидэнд. Одоо ингээд харилцаагаар иргэд гадраас ингээд онцгой гадраас юм хийж болохгүй юм одоо насвал чүрхэж бүх болоогүй гэдэг ингээд одоо юунд бас ирсэн. Тэгээд чинээр зачлаад вижишээд авлаа явах заавч чадахгүй ингээд хаанаа чадахгүй ингээд болчихно. Имдэг хэсгээр тэрний цаг магистай гэдэггүй ухаан санаа орон гарan боцоо одоо ирсэн. Юм тэгээд тархаа ингээд хамж гацаад одоо ингээд өгсөн юм аа. Яг тэр бас нэг юм их одоо энэ баримтаар сонсон юм уу захан нөхөн одоо янз бүрийн амарлал янз бүрийн юм дээг одоо нөхөн олгор байр байж. За ойлголоо таны асуултыг хүлээж авлаа. За тэгэхээр хэрвээ та барилгын интерес унж одоо янз бүрийн нөхөн төлбөртэй холбоотой асуултыг биднээс асууж байгаа бол бид таныг дараагийн нийгмийн амлах нэвтрүүлгээ тантай холбоотой бас асуудал мэдээллүүдийг хүргэж болно. За яг өнөөдрийн тухайд бол манай эмч маань мэдрэлийн эмч байгаа. За толгой өвдөлт буюу мигрэн өвчний талаар бас та бүхэндээ мэдээлэл өгж байгаа учраас сонсогч та бүхэн бидэнтэй холбогдож байгаа бол аль болох сэдвийн дагуу бас асуултыг асуувал манай эмч илүү тодорхой зөвлөгөөгөө сонсогч та бүхэнд хүргэх болно гэдгийг хэлэх байна. Ингээд дараагийн сонсогчийг хүлээж авъя. Байна уу? Байна. За түргэн. За та асуултаа товчгоо тодорхой асуугаарай. За би өдөржингөө нөө компьютер гаргацсан асуудаг байхгүй юу? Тэгээд туугаа ажиллах ихтэй тэгээд толгойн яг оройгоор нөвдгийг тэгээд жоохон сахимсан алхахаар гайгүй болчтой. Энэ юуных юм бол тэгээд дээрс нь ингээд тогшоод тэгээд нэг жоохон хүндийн юмсэг надад ингээд толгой яг орой ихсгээр өвдөж юм юуных юм бол би сайн мэдэхгүй байна. За ойлголоо баярлалаа. Хариулт өглөө авчаар өглөө авч гинээрээ. За энэ хүний зөвөрөг сонсох юм бол ерөнхийдөө суугаа байдалтай нэг байрлал удаан хугацаанд суудаг гэж байна. За энэ ийм тохиолдолд ерөнхийдөө хүзүүний шалтгаантай өвдөлтөд толгой өвдөлт илүү их үүсгдэг. Тэгэхээр энэ тохиолдолд хамгийн нэгдүгээр та мэдрэлийн эмчдүүд хандаад хүзүүний зураг авахулаад мөн үзлэгт хамрагдах хэрэгтэй. Тэгээд суугаа байдалд бол удаан суухыг бол нэг сайшааж үздэггүй. Энэ нь бол маш их булчингийн чангарлыг үүсгдэг. Тийм учраас толгой өвдөлтийг бол хоёр дахь шалтгаантай толгой өвдөлтийг үүсгдэг. Тэгэхээр аль болох байрлалаа солиод тэгээд дасгал хөдөлгөөн сайн хийх зөвлөж байна. За уучлаарай өмнөх холбогдсон сонсогчийн асуултан дээр хэлэхэд ерөнхийдөө энэ нөгөө аварт орж исэн ч юм уу те толгоонд гэмтэл авч исэн юм хүмүүс бол одоо нөгөө толгооны гэмтэл хожуу илэрдгээгээд манай хүмүүс тэгж ойлгоод байдаг штэ. Тэгээд үнэхээр одоо толгоонд авсан ямар нэгэн гэмтэл хожуу илэрдгүү эсвэл одоо мэдрэлийн шалтгаантай юм эмгүүдээс болоод удаан хугацааны дараа одоо өөр ийм одоо эмгэг зөвөр илрээд идэггүй. За ерөнхийдөө толгой өвдөлтийн одоо хоёр дахь шалтгаантай толгой өвдөлтөнд бол мэдээж гэмтлийн шалтгаантай толгой өвдөлт гэсэн нэг бүлэг ангилал байдаг л да. Тэгэхээр энэ гэмтлийн шалтгаантай толгой өвдөлт бол байж болно. Энийг үгүйсэх аргагүй. Гэхдээ бас мөн ялгаагүй л үзэх хэрэгтэй. Тухайн өвчтөд заавал үзчихэж үнэхээр одоо гэмтлийн шалтгаантай толгой эргэлтээс үүдсэн мэдрэлийн ямар нэгэн голомтод эмгэг байна уугүй юу гэдэг бас бид нар үзэх шаардлагатай болно. За баярлалаа. Тэгэхээр холбогдсон сонсогч маань бас хариултаа хүлээж авсан баха та бүхэн бидэнтэй шууд эфирийн 30-22 дугаар утсаар холбогдорой. Тэгэхээр мөнгөсийн эмч түрүү та бас мигрэн өвчнийг ангиллаас нь хамааруулаад бас шинж тэмдгийг ярьж болно гэдэг чийсэн тийм ээ. Тэгэхээр мигрэн өвчнийг дотор нь бас ангилж үздэг байх нь. За тэгэхээр тухайн мигрэн өвчний эмнэлзүүд ямар шинж тэмдгээр илэрж байгаа вэ гэдгээс нь шалтгаалуулаад мөн түүний хүндрэлээс нь шалтгаалаад хэд хэдэн бүлэг болгож ангилж авч үздэг л дээ. За хамгийн одоо түгээмэл тохиолдог түгээмэл ангилал бол мигрэнийг дохиод болон дохиод бус мигрэн гэж авч үздэг. За дохиод бус мигрэн гэдэг нь ямар мигрэнийг хэлэх вэ гэх юм бол тухайн мигрэн нөө эхлэхийн өмнө бол ямар нэгэн дохио шинж байхгүй. За гэхдээ ихэнх тохиолдолд бол мигрэнийг бие суулрах, за тэгээд орчиндөө идэхгүй болох одоо нөгөө хүн толгой өвдөлтийг маш их мэдрээд ингээд олон дахин мигрэн ч өөр ингээд давтагддаг өвдөлтөлтөө. Тэгэхээр олон дахин ингээд давтагдаад ахлаар ерөнхийдөө нэг толгой өвдөлтийн зовөр дүн гэж эхлэнгүүт хүн айцтай болдог. За толгой өвдөлтөө миний толгой өвдөгчөндөө яана гэд. Тэгээ энэтэй холбоотой ерөнхийдөө шээс ойрхон хүрэх хам цангах, бие сулдах энэ шинжүүдийн дараа ерөнхийдөө толгой мигрэний өвдөлт эхэлдэг. За яг энэ оргил өвдөлтийн үе бол мэдээж 2-5 цаг үргэлжилдэг. За энэ тохиолдолд бол түрүүний хэлсэнчлэн
толгой нэг талыг байрсан өвдөлт эхэлнэ. Толгой л огшиж өвдөнө. Тухайн өвчтөнд дуу чимээ гэрэлт мэдрэг болно. Ганцаараа байхыг ирмэлцэн. За ийм шинж тэмдэг илэрдэг. За дохиод мигрен гэдэг нь ямар шинж тэмдэг ямар мигренийг хэлж яах вэ гэхээр тухайн өвчтөнд одоо яг энэ мигрен буюу толгой таллаж өвдөх өвдөлтийн өмнө ямар нэгэн шинж дохиод шинжүүд илэрдэг. За энэ нь бол тархины ямар судасны бүсэд одоо гэмтлийн шинж ямар судасны бүсэд одоо судас агших шинж тэмдэг илэрж байна гэдгээс шалтгаалаад харааны талаас дохиод шинжүүд илэрж болно. Жишээлбэл одоо яг толгой өвдөхийн өмнө нүдэнд нэг оч, хүмүүс нэг оч, миний нүдэнд оч харагдаад байна гэж ярьдаг. За ийм завирууд илэрхээс гадна юм хоёрчлогдож харагдаж болно. За мөн цаашлаад нүдний хараа алдагдаж болно. Нэг болон хоёр нүдний хараа алдагдаж болно. Хэл ярианы өөрчлөлтөр мөн илэрж болдог. Одоо хэл яриа ээдэрч болж байна, мөн хэлгүй болж байна. Хэл одоо богино хугацааны хэлгүүдэл төргөж болж байна. Мөн түүнээс гадна одоо би аль нэг хэсгийг хамарсан одоо гар хөл бадарах цаашлаад хоёр гар хөлийн аль нэг тал одоо сулрах юм шинж тэмдгээр илэрж болж байна. За энэ шинж тэмдгүүд ерөнхийдөө нэг 15 минутаас 1 цагийн хугацаанд үргэлжлээд энэ шинж тэмдгүүд архисны дараа мөн толгой өвдөлт эхэлдэг. Толгой өвдөлт бол яг өмнөх толгой өвдөлттэй адилхан шинж тэмдгээр илэрдэг. За баярлалаа. Сонсогч холбогдсон байна. Сонсогчийг хүлээж авъя. Байна уу? За өдрөнд хүрээд байна. За таны утас маш сул сонсогдоод байгаа учраас та жоохон чангахан яриад өгөөрэй. Энэ дамтны 10 юм зогсон болсон хатгаж байна. За. Арснаас болж гэнэ үү зүгээр гэмтлээс байна уу? За та өмнө нь ямар нэгэн гэмтэл бэртэл авч ирсэн үү? Юм нэ дээр нэг тархиан миний гэдэг өвчин тусч ирсэн бүх заастаа. За. Одоо та хэдэн настай вэ? 53. За, артерийн даралт ихсдэг үү? Артерийн даралт ихснэ. За, ихсээд хийдвэрх үү? 140. Тэрнээс дэшээ ихсэх үү? Ихсэхгүй. За, таны хүзүү хөшөж хилж өвддөг болов? Хөшөж өвднө. За, та хүзүүний ямар нэгэн зураг авахулж ирсэн үү? Би одоо нөгөө зүүн дарж ирсэн. Тоомогоор одоо тэгээд мөнгө бүрээ нөгөө юу вэ? Имра юу те? Имра те бүгд. За, тэр хүзүүний имра танд өөрчлөлттэй гарсан баг тийм үү? За. За, ойлголоо таны асуултыг хүлээж авлаа. Та хариултаа хүлээн авчаараа хүлээн авах шигнээрэй. За, энэ хүнд бол толгой өвдөлтийг сэдрэх маш олон хүчин зүйлүүд. Нэгдүгээрт бол артерийн даралт ихсэх өвчин толгой өвдөлтийг сэдрэх хамгийн том чухал хүчин зүйл болдог. За, хоёрдугаарт бол хүзүүний шалтгаантай толгой өвдөлт байна. Энэ мөн одоо энэ хүн хүзүүний имра хэлгээд имранд өөрчлөлт гарсан гэж байна. Тэгэхээр энэ мөн толгой өвдөлтийг сэдрэж болно. Ялангуяа хүзүүний шалтгаантай толгой өвдөлт бол нийлэнхүйдээ ард дааг засгийг хамарсан өвдөлт байдаг. Тэгэхээр магадгүй энэ нас байж болох юм аа. Тийм хөдөлгөөн нь одоо сэргээн засах хэмжлэгэнд илүү сайн хамрагдаарай. Артерийн даралтаа сайн хянаарай. Мөн мэдрэлийн эмчт үзүүлж нарийн зөвлөгөө аваарай гэж хэлмээр байна. За баярлалаа. Дараагийн сонсогч хүлээж авъя. Байна уу? За та холбогдсон байна. Байна. За өдрийн дөрөвд энэ манай эмчээс ямар зөвлөгөө авах вэ? Би хараа юу онтема. Тэгээд хараа багтаа менингитээр өвдөд тэгээд 2002 оноос болоод гэнтгэл онцтой ойртоо. Тэгээд тэр ерөн багтаа менингитээр өвдснээс хойш ерөн тэгж нэг толгой өвдөж байгаа ч байхгүй байсан. Тэгээд гэнтгэл 2002 оноос Тэгэхээр та одоо яг асуултаа маш тодорхой болгож асуугаарай. Тэгээд харин саяхан эмчд үзүүлсэн чинь одоо та тархиндаа хийш ахвал гэх юм. Тэгээд залуу хүн юм чи тархиндаа хийш ахвал. Тэгээд бас хоолой очин өвдөд нөгөө хоолойны махаа авах хэрэгтэй юм байна. Хоолой ч өвдөд тэрнээсээ болоод умаа дэж магадгүй тийм. За ойлголоо таны асуултыг. 2002 оноос хойш унаад ирсэн. Одоо ер нь гэртэлээд юм дээ. Юу биений юм ирэхээр зэрэг бас бие сулраад тэгээд За ойлголоо хариултаа хүлээн авчир хүлээж өгнөрэй. За тэгэхээр сая холбогдсон сонсогчийн хувьд бас зөвлөгөө юу вэ те? За саяны холбогдсон өвчтөн бол
ундаг гэж. Тэгэхээр энэ бол мэдээж толгой өвдөлтөөс ангид бүлэг буюу эпилепси буюу л таталт гэсэн юм өвчин байх шиг байна. За энэ менингитээр өвдөжсэн гэж энэ магадгүй энэний хүндрэл болсон байж бас болох юм. За тэгэхээр толгой өвдөлтийн унал таталт өвчний үед бол унал таталтаа сэргийлэх им гэж байдаг. Тэгэхээр энэ имийг бол яг эмчийн зааврын дагуу тогтмол хэрэглэснээр бол бас та энэ өвчнөөс ахиж одоо сэдэрлээс нь сэргийлэх боломжтой. Тэгэхээр мэдрэлийн эмч тандаад имийн зөвлөгөөг аваарай гэж зөвлөж байна. За баярлалаа. Тэгэхээр мөнх сайхан эмч ер нь энэ мигренээс одоо сэргийлэхийн тулд манай иргэд өөрсдөө юун дээр анхаарах хэрэгтэй юм бэ? За энэ бол маш чухал асуулт юм л да. Тийм сэргийлэл гэдэг бол маш чухал асуулт. За тэгэхээр мэдээж одоо тухайн хүн шалтгааны нөхцөлдүүлэх шалтгаантай байгаад тухайн мигрен өвчтөй бол эрсдэл төвчин зүйлүүдээс маш их зайлсхийх хэрэгтэй. За түрүүний миний хэлсэн одоо засагдах боломжтой буюу өөрөө хичээх юм бол тэр одоо эрсдэл төвчин зүйлүүдээс зайлсхийх боломжтой эрсдэл төвчин зүйлүүдээр зайлсхийснээр одоо мигренээр өвдөхгүй байх. За хоорондын давтамжийг нь бол холдуулах юм боломжтой. Тухайн арх уухгүй байх хэрэгтэй, тамхи татахгүй байх хэрэгтэй, зөв хоолны одоо дэглэн барих хэрэгтэй. За тэгээд идэвхтэй хөдөлгөөнтэй байх хэрэгтэй гэсэн юм зөвлөгөөнүүд байна. За мөн хэрвээ танд мигрен гэдэг өвчин нэгэнд одоо эмчээр онцлогдсон бол тухайн сэдэрлээ сэргийлэх бас юм байдаг. Тэгэхээр тухайн эмийг ууснаар бол одоо жишээлх юм бол сард 2 удаа толгой өвдөлт өвддөг байсан бол 3 сард нэг болох жишээтэй 6 сард нэг болох жишээтэй ингээд одоо сэтрэх хугацааг нь ингээд холдуулаад байдаг юм байдаг. Тэгэхээр ерөнхийдөө бол та ямар нэгэн байдлаар мигрен ч юм уу эсвэл бусад ямар нэгэн толгой өвдөлтөд бол зайлшгүй одоо нарийн мэрэгжлийн эмчид хандаж одоо тухайн өвчнөд таарсан эмийг одоо таарсан дэглэмийг авснаар бол тухайн эмгээс бол бас сэргийлэх боломжтой тийм сэргийлэх боломжтой гэсэн. За сонсогч холбогдсон байна. Сонсогчийг хүлээж авъя. Байна уу? Байна сайн байна. За өдрийн дүргээ. Би нэг юм асуух гэсэн юм уу? Минийх 2004 оноос хойш одоо ингээд дагзар айгу өвддөг. Өдөрт нэг давтамжтай, өдөрт нэг 2 удаа байнгын давтамжтай. Тэгээд би нэг дахны бичлэг хийлгүүлчихэд тухайд нэг бичиж өгсөн юмыг хэрэгжилж байгаа. Тэр нөгөө имээ дуусаад нөгөө нэрийг бичиж аваагүй. Тэгээд тэрнээсээ хойш аваа гайгүй нэг хэсэг сайхан болсон, нэг жид ирээд байгаагүй болчихно. Одоо ингээ байнгын яг өдөрт нэг давтамжтай юм шиг яг дагсараа 2 удаа. Байнгын хүчтэй өвчдөг байхгүй. Тэгээд одоо бол зүгээр цитрамоноор дараал яваад байгаа. Би болохоор өөрөө маш идэвхтэй айгүй хөдөлгөөнтэй, байнгын хөдөлгөөнтэй ажиллах гэдэг болохоор өөр юунаас болт юм бол гэж бодлоо. Энийг л асуух гэсэн. За баярлалаа. За тэгэхээр саяны өвчтөн байна бол тархины бичлэг хийлгэсэн гэж ярьж байна. Тэгэхээр тархины бичлэг гэдэг ерөнхий шинжилгээг хэлээд байдаг болохоос ерөнхийдөө бол маш олон шинжилгээ байдаг. Тархины судасны доплер гэж болно, эсвэл тархины цахилгаан бичлэг гэж болно. Тэгэхээр ямар шинжилгээ хийгдээд ямар өөрчлөлт гараад ямар юм зөвлөсөн бэ гэдэг одоогоор л мэдэх боломжгүй байна. Тэгэхээр хуучин өмнөх карта бариад эмч тандаж болж байна. За хуучин өмнөх карта бариад эмч тандснаар бол ямар одоо им яаж хэрэглэх вэ гэдгийг бас төвлөх байхаа. Мөн түүнээс гадна одоо хүмүүс ерөнхийдөө толгой өвдлөө гэл тэнгүүд аптекаас гараад дуртай им аваад уучдаг намдах им аваад хэрэглэждэг. Энэ нь бол маш буруу. За ерөнхийдөө дийлэнх тохиолдолд бол толгой өвдөлтөө гэж ирсэн одоо мэдрэлийн эмч тандсан хүмүүсийн дийлэнх хувь буюу ихэнх хувийг нь бол эмийн шалтгаантай тухайн толгой өвдөлт нь биш, эмийн шалтгаантай толгой өвдөлт гэсэн бас нэг өөр одоо хүндрэл болоод ийм толгой өвдөлт эзэлдэг. Тэгэхээр ерөнхийдөө бол ямар нэгэн байдлаар тань толгой өвдөх шинж за нэгдүгээр шинээр эхэлж байгаа, хоёрдугаар та ийм завирыг өмнө нь хизээж мэдэрж байгаагүй. За тэгээ өвдөлтийн хүчин ингээд цаг хугацааны туршинд их одоо цаг хугацаа өнгөрсөн өвдөлтийн хүчин ихсээд байгаа. За тэгээд танд өөр ямар нэгэн гар хөл, бадарах, гар хөл, сулрах ийм шинж тэмдгүүд ажиглагдтаа бол та заавал мэдрэлийн эмчт буюу нарийн мэргэжлийн эмчт үзүүл зөвлөгөө авснаар эмийн зөвлөгөөг авах боломжтой байдаг шүү. За баярлалаа. Тэгэхээр та хоёрын ярилцах цаг энд хүрээд бас дуусч байна. За өнөөдөр бид толгойн өвдөлт буюу тэр дундаа мигрен өвчнөөс бас яаж сэргийлж болох талаар сонсогчтой хүнтэйгээ ярилцлаа. Өнөөдөр манай нэвтрүүлэгт улсын 2 дугаар төвийн эмнэлгийн мэдрэлийн эмч чанга ухааны магистр мөнх сайхан өргөдөө оролцлаа. Ингээд цаг зав гаргаад бас манай нэвтрүүлэгт хүрэлцэн ирсэн танд баярлалаа.
За бидний нэвтрүүлгийг бас хүлээн авч сонссон та бүхэнд баярлалаа. Тэгээд эрүүл мэндтэй хайртай, эрүүл мэндтэй эзэн байгаарай. Заавал эмчит хандаж эмчийн одоо зөвлөгөөний дагуу мөн босод дэглэмүүдийг барьж агаарай гэж хэлмээр байна. За баярлалаа.